эмнэлэг иргэдтэй чирэгдэлгүй шуурхай үйлчлэх дахин нэг дасгаа ашиглалтад оруулж дууслаа. Яаралтай тусламжийн дасгийн хүчин чадлыг нэмэгдүүлж өвчтнүүдэд авчээ. Мөн өмнө нь байгаагүй амьдлахуйн хэсгийг энд нэмсэн байна. За яаралтай тусламжийн дасгаас гадна эмч мэрэгчлэтнүүдэд сургах сургалтын бааз хурлын танхим зэргийг байгууллаа. Улсын 1-р төв эмнэлэг дотоод орчныг сайжруулж зохион байгуулалтаа шинжилж, 21 аймаг 9 дүүргийн иргэдэд үйлчлэх яаралтай тусламжийн тасгийг өргөтгөж, хүчин чадлыг 2 дахин нэмжээ. Мөн эмнэлгийн эмч мөрөгчлөлтнүүдийн хурал сургалт олон нийтийн үйл ажиллагаа зохион байгуулах хурлын танхим ашиглалтад орж байна. Тоног төхөөрөмжийг шинжилсэн байна. Дуу тусгаарлагч хануулсан сүүлийн үеийн тоног төхөөрөмж зэргийг шийджээ. Засвар шинжилгээ ажилтай өнөөдөр эрүүл мэндийн сайдас Саран Гэрэл танилцлаа. Яаралтай тусламжаар одоо хүн ирэхэд бол ганцхан ортоод хүлээж авдаг байсан бол өнөөдөр та бүхэн харж байна. Орны тав маань одоо ингээд тав болчихсон. Таван хүнийг ерөөсөө зэрэг хүлээж аваад оншийг нь тогтоогоод одоо ямар эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлэх үү гэдгийг шийдвэрлэх ийм боломжтой болж байна. За яг энэ яаралтай тусламжийнхаа эсрэг талд нь эрчим дэмжлэгээний мөн одоо тасаг маань ингээд өөдөөс нь цаг алдахгүй хараад ингээд бэлэн байж байгаа. Яаралтай тусламж дээр эмчнэр маань эмнэлгийн байгууллагын ажилтнууд маань тухайн хүний тодорхойлоод ингээд эрчим дэмжлэгээ рүү орох шаардлагатай гэвэл цаг алдахгүй шууд оруулах тэр дундаа энэ эрчим дэмжлэгээний тасагт нь бусад тасгүй руугаа зөөжгүй чаргаад ахгүйгээр бүх тоног төхөөрөмж за эргэтэн орлуулах амьсгал орлуулах бөөр орлуулах тоног төхөөрөмжүүд нэгэ бэлэн байж байгаа. За бас нэг онцлог зүйл гэвэл ерөнхийдөө сая манай нэгдүгээр эмнэлгийн яаралтай тусламжийн тасгийн эрхлэгч маань сая бидэнд танилцууллаа. Жилдээ нэг 60 орчим зөрөх цогссон хүн ирдэг. За энэ бол одоо гарцаагүй ам тэнсэн үеийн цаг алдахгүй эмнэлгийн тасны үйлчлэгээ үзүүлэх ийм шаардлагатай байдаг. Тэгвэл өнөөдөр энэ эрчим дэмжлэгээний тасагтаа чухамдаа энэ зүрх судасны чиглэлийн эмнэлгийн тасны үйлчлэгээг шуурхаа үзүүлэх мөн одоо орчин нөхцөлийг ингээ бүрдүүлээд ингээ байж байгаа. Таван юм хөдөлгөөнт орн дээр бид нэр ирж байгаа улсуудаа аваад тэрийнхээ онцлогоо шинжилгээг нь хамгийн гол нь энэ ч нэг шууд зоо бүрдүүлчих ийм боломж нь бүрдэж байгаа. Тэгэхээр яаралтай тусламж дээр бид бүхэн одоо дурангийн хотоодны дурангийнхын аппаратыг авчраад тавьчихсан, хэвлийн эхоныхын аппаратыг тавьчихсан, зөөврийн эрентгийн зургийнхын аппаратыг авчраад тавьчихсан. Ингээд онцлогоо шинжилгээг маш хурд хугацаанд бүрдүүлээд төвөг ширгэл багтаагаар ингээд цаашдын арга хэмжээг авахулах ийм боломж нь бүрдсэн. Мөн амьлахын хэсэг гэж одоо байгаагүй ийм хэсгийг бид нэр шинээр байгуулсан. Мөн одоо тусгаарлах өрөөнийхөө орыг бас нэгээр нэмэгдүүлээд ингээд өөрчлөлт хийсэн байна. Мөн сургалт эрдэм шинжилгээний төвийг ашиглалтад оруллаа. Энэ төвд оюутны номын сан сургалтын танхимууд, онлайн төв, амралтын хэсэг, хувцас солих хадгалах өрөө зэрэг дадлагчч эмч нартай хэрэгтэй бүхнийг цогцоор нь шийдчээ. Монгол улс Дорногов аймагт газрын тос боловсруулах үйлдвэр барьж эхэлсэн. Зодохгүй түлшний салбар гадны хараат байха болж бид өөрсдийнхөө үйлдвэрлсэн бензинээр техникээ хөдөлгөнө.